Өнгөрсөн 2 дугаар сард Төрк улсад болсон 7.8 магнитуудын газар хөдлөлтийн улмаас 57,000 хүн амьнасаа алдаж байсан юм. Энэ үйл явдал хүндрэлтний өмнө байгалийн давагдашгүй хүчин зүйлийн хор хохирол ямар их эрсдэл дагуулдгийг харуулсан сургамж боллоо. Тухайн үед гамшин голомтонд ажиллахаар Төрк улсыг зорьсон манай улсын Эрен Хайх аврах багтай хамт явсан гэрэл зурагчин ган зориг нөхцөл байдлыг гэрэл зургийн хальснаа буулгасан нуранг үзэсгэлэнгээ дэлгэлээ. Гэрэл зурагчны дуранд бууж зураг болон үлдсэн бүтээлбэр тухайн цаг үеийнхээ түүхийн гэрч бодит баримт болж үлддэг. Яг үнтэй ижил үзэсгэлэнд дэлгэцсэн бүтээлүүд газар хөдлөлтийн голомтонд аврах багийнхан ямар хүнд нөхцөлд яаж төвчээр гарган ажилласныг өгүүлж байна. Тухайлбал энд харагдаж байгаа зураг бол 72 цагийн дараа нурангэнд ороос амьд гарч чадсан Кулия эмэгтэй. Мөн түүнийг амьд гарч ирэх горилготын эцсийн хүртэл хүлээх аавынхын тухай зурагчин ган зориг өрийн дурандаа ингэж буулгажээ. Дорн гэрээ алдсан хүмүүс юу ингээд юу гэр нь ингээд норцсон. Тэгээ гадаа нь ингээд сууж байгаа тэр хүмүүс ингээд өвг гашуу ингээд орсон байгаа шүү дээ. Тэр хүмүүсийн өөдөөс зүгээр шууд яг камера чиглүүлнэ гэдэг бол үнэхээр чанга асуудал байсан л та. Тэгэл гэтээ яалтчгүй гэрэл зурагт би энэ бүгдийг болох хэвээр энэ бол миний хийх ёстой ажил гэдэг утгаараа тэгэл ахгүй ч оролцсон тэгээд оролцсон зургууд маань ингээд байгаа хаа. Газар хөдлөлтийн гамшиг ямар амар их хор хөнөөл дагуулдаг юм бэ гэдэг утгаар нь зургнуудаа авсанд монголчууд биднэрт жим юм тохиолдож болно гэдэг зүйлийг харуулгах гэж одоо яг энэ гэрэл зургийн үзэсгэлэн ингээд илгээд байгаа. Отоотой яг газар хөдлөлтийн гамшигын голомтын бодит зургнууд л байгаа. Жишээ нь одоо миний ард байгаа энэ зург болохоор бид нар нэг нурсан горон суусны барилгаас нэг эргэний 20 гаруй мянган доллар бас их тийм алт үнэтэй зүйлийг олж өгч ирсэн байхгүй. Тэгээ тэр хүн тэр юугаа олж авчиха тэгээ баярлаад явжсэн. Тэгээ өөр газар нөгөө хүний амьнасыг аварчсэн бас цогцос гаргажсэн тэр зургнууд байгаа. Гэтэ зарим зургаа бол нөгөө хүнийг бас сэтгэл зөчрдөм зургийн тэр бол бид нар үзэсгэлэнгээр гаргасангүй. А ерөнхийдөө одоо ямар их аюул занал тарьсан бэ гэдэг ийм нийтлэг байдлаар үзэсгэлэн зохион байгуулж байгаа. Олон мянган хүнд нөхөж барашгүй хохирол учруулсан Түрк Сэрийн газар хөдлөлтийн дараа улс орнууд барилгын чанар аюулгүй байдлын асуудлыг ноцтой хөндөж эхэлсэн. Харин манай улсын тухайд нийт хүн амын талаас илүү хувийн амьдардаг нийслэл хот газар хөдлөлтийн идэвхтэй бүсэд тооцогдох болсон. Харамсалтай нийслэлд байгаа нийт барилгын 70 гаруй хувь нь чанарын шаардлага хангаагүй гэсэн дүгнэлт гарчээ. 2003 оноос өмнөх одоо тэр 100,000 байшингийн асуудлын үед бол тэр газар хөдлөлт ямар нэгэн тесвэр төвчөрийн тесвэрлэлтийн тийм тооцоо судалгаа бол хангалтгүй төвшөнд ингээд баригдсан байрлалгүй байна. За түүнээс хойшоо бол газар хөдлөлтийн тодорхой баалуудад за 2013 оноос хойших байшингууд бол газар хөдлөлтийн 8 баалаас хойш тесвэртэй юм байшингууд ингээд баригдж ингээд хяналтаар орж үнэлэгдэж байгаа. Бодит байдлыг сургамж болгон үлдээх хин үцгэлэн бидэндээ барилгын чанар стандарт аюулгүй байдлаа анхаарах цаг ирснийг сануулж байна. Балгас болтлоон сүйрсэн хот, олон сая хүний хагцлын нулимс, тэдний амьдралын төлөөх тэмцлийг өгүүлсэн нуранг үзэсгэлэн 2 өдөр үргэлжилнэ.